Боловсрол соёлын шинжлэх ухааны спортын сайт 21 аймагт ажиллаж дуслаа. Хамгийн сүүлд буюу баруун аймагуудад баян үлгий Ус аймагт ажиллаа. Салбар тулгамдаж байгаа асуудлуудыг хэрхэн шийдэж, салбарын ямар бодлого барьж ажиллаж байгааг орон нутгийнхан танилцуулахаас гадна цэцэрлэг сургууль, музей, театрын үйл ажиллагаадаа танилцаж, төрийн албан агчтай уулзаж ярилцаж орон нутагт ажилласан юм. Баян үлгийчүүд сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг сайжруулах зорилт тавьж ажиллаж байгаагаа салбарын сайд өгтөж танилцууллаа. Шинээр цэцэрлэг нэмж барихаас гадна засвар шинчиллийн ажиллуулж байгааг танилцуулж байсан юм а. Энийг одоо мэрэгжлийн хяналтын актаар хаасныхаа дагуу өөр байр хайхаар тэр төрөөсийн байр олдохгүй. Тэгэд зөвхөн нэг ягийн хагаад бусдын ангиуд дээр нэгэд хуваарлах хэлбэрээр зохицуулт хийгээд явж байгаа. Орон нутгийн хөрөнгө оруулалтаас эхлүүлсэн юм байна тийм үү? Орон нутгийн хөрөнгө оруулалт 17 онд орон нутгад нэг ирэх өгөөд мөнгө хөрсөн шүү дээ. Тэгэнгүүт байна тийм. Ноёдн байхгүй, ноёдн 2 жил зогсчихсон юм гээд. Тэгээд зогсоогүй. Ноёдн урдсан бол эхлүүлчихээд ноёдн энэ жил бол нэг 300 сая төгрөгөөр нэлээд явуулсан. Одоо нэг 600 сая төгрөг юу тал 6 сард ашиглалтанд оруулах боломж байна. Аймгийн төвийн зарим сургуулиудаар ч орж танилцлаа. Хичээлийн байр, сургалтын орчин, дотор байрны асуудал тулгарч, зарим сургууль нь хичээлийн байраа хувааж хүртэл үйл ажиллагаа явуулж байгааг дуулгаж байлаа. Тухайлбал аймгийн төвийн 14 ерөнхий боловсролын сургуулийн 1, 5 дугаар сургууль гэхэд 928 хүүхдийн 2 хичээлийн байртайч өнөөдөр эднийд 2270 хүүхэд 68 бүлэгт хичээллэж байна. Нийслэлийн зарим сургуулиудаа харьцуулахад анги дүүргэлт бараг 2 дахин багч, хичээлийн байр, спорт зал, дотор байрны хэрэгцээ их байдгаа гэдгийг хэлж байсан юм. За энэ мэдчлэн зөвхөн аймгийн төвд төдийгүй сумдад ч бас сургуулийн байр, дотор байртай холбоотой нөхцөл байдал амаргүй болсныг аймгийн төвд цугларсан захирал эрхлэгч нар сайдд дуулгаж байла. Хүүхд хангалын бодлогын баримтч гээд нэгэн том бодлогын баримтч засгийн газраас батлагдаад энэ бүхний залбирыг биелүүлэх гэхээр зөвхөн ногоон нурт гэлтгүй бүх сумуудад бол нэлээд их зөрчигдөж байгаа хаа. Ялангуяа манай аймагт бол дотор байртай сургуулиудын дотор байранд амьдардаг сурагчдын эрүүл аюулгүй орчинд амьдрах орчин нөхцөл бол нэлээд алдагдсан байсан. Ямар ч хяналтгүй, ямар ч анхаарлын төвд байгаагүй байсан сүүлийн 4-5 жилд бол энэ асуудлыг бид нар бол дээд зэрэгтээ анхаарч сүүлийн үед удирдлага бол нэлээд хэмжээд анхаарч ажилласны үр дүнд Баян Улгийн ангийн нийт дотор байртай сургуулиудын орчин нөхцөл нь бол нэлээд сайжирсан. Дотоод нөөц бололцоо бол нэлээд асуудлуудыг шийдвэрлсэн. Харин бидний хүч үнэхээр хүчин мөхсдөж байгаа бидний хүч хүрэхгүй нэлээд хийдэг асуудлууд байна. Энэ дотроос би бол сая мэрэгжлийн хяналтын газраас байцаагчид очиж энд бол ямар ч хүүхэд байрлах орчин байхгүй байна. Энэ дотор байрыг ерөөсөө хаахгүй бол болохгүй байна гэсэн манай 70 хүүхдийн хүчин чадалтай дотор байранд эрэгтэй хүүхдүүд 120 эрэгтэй хүүхэд амьдарч байгаа. Яг энэ дотор байр бол ерөөсөө 77 онд баригдсанаас хойш ямар ч засвар хийгдээгүй ийм байсныг сая мэрэгжлийн хяналтын газраас байцаагчид очиж энэ бол ямар ч ашиглах боломжгүй болсон байна гэсэн дүгнэлт гаргасан. За Баян Улгийн аймгийн багш сургууль хүмүүжүүлэгчдийн хүндсэн бас нэг чухал асуудал бол хос хэлний сургалтын хөтөлбөрийг батлах явдал байлаа. Төрлөх их хэлийг нь болон төрийн хэлийг хүүхдүүдэд хэрхэн сургах вэ гэдэг асуудал байсан юм. За учир нь Баян Улгийн хүүхдүүдэд нэг биш хоёр хэлээр боловсрал олгодогч за Монголын өөр аль ч аймагт байдаггүй энэ нөхцөлд нь тохируулга хийсэн тусдаа сургалтын хөтөлбөр одоо хэрнэ батлагдаагүй байна. Өөрийн их хэлээ буюу казак хэлээ сурах өвлөх эрх за бас төрийн хэл буюу монгол хэлийг сурч боловсрал олж авах эрх энэ хүүхдүүдэд хуулиар олгогдно. За гэхдээ тэдэнд сонголт байхгүй. Аль альнийг нь сайн сурах шаардлагатай. Хүүхэд бүр хүсэл мөрөөдөлтэй. Эмч багш цагдаа гээд өөр өөрийн хүссэн мэрэгчлээ сонгоход нь монгол хэлний мэдлэг нь амьдралын энэ гараанд нь нөлөөлнө. Учир нь тэд элсэлтийн ерөнхий шалгалтаа бусадтай яг ижил өгч өрсөлддөг. Гэтэл сүүлийн 3 жил монгол хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр улсын хэмжээнд хойгор жагссан дүн бий. Миний бодлоор хат тасруу гэж бодож байгаа. Мэргэжлэн болохоор онгоцны үйлчлэгч. Одоо тэгээд хотод очоод тэгээд судалж байгаа. Сүрнэ. Ямар мэргэжлэл ажиллаж байна? Аа. Нин онцгой байдал.
Миний хувьд бол гараа сурах гэж бодож байгаа. Тэгээд ялангуяа салангас усыг сонирхож байгаа юм. Тэгээд бас сэтгүүлч мэн гэж лэр сурах гэж байгаа. Ахлахангийн сурагчдын хэлний мэдлэг унших, ярих, бичих гэд төвшин бүр нь өөр өөр. Энэ хүүхдүүд 1-р ангид хэлээрээ сурч эхлээд 2-р ангиас монгол хэлийг судлаж эхэлдэг. Өөрөөр хэлэх юм бол 2-р ангиас бүгд гадаад хэл үзэж эхлээд тэр хэл дээрээ 6-р ангиас үргэлжлүүлэн бусад хичээлүүдэд судлаж эхэлдэг байна. Энэ казах хүүхдүүдийг бол гадаад хүм буюу эсвэл гадаад амьдарч байгаа монгол хүүхдүүдтэй адилах ерөөс боломжгүй юм л. Өөрөөр хэлбэл тэртээ тэрхүү монгол хоорондоо амьдарч байгаа юм чинь ямар нэг шугамар чихэн бас жоохон онгоочсон. Ерөн өгнүүд нь танд болцсон байт юм байна л да. Тэрийг зүв системтэй зааж өгч чадах юм бол маш хурдан сурахаар юм байл. За гэтэл баян үлгийн хүүхдүүдэд хоёр хэлийг зэрэгцүүлэн заах арга зүй дутдаг. Нарийн тохируулга хийсэн сургалтын хөтөлбөр өнөөдрийн хүртэл батлагдаагүй байна. 2019 оны хувьд бол бид нар сургалтын тэр төлөвлөгөөндөө хөтөлбөрдөө бас зохицуулт хийхэд бас нэлээд бэрхшээлтэй байсан. Ягаад гэвэл тэр судлах ёстой хичээлүүд мэн заавал судлагдахаар эрхцэн орчин бүрдсэн. Тэгээд багшийн цаг гэдгээсээ бид нар хүрээлэн тэгээ бас судалгаа хийгдэж байгаад тэр багшийн цагаасаа бид нар хэдэн цагийг бол зохицуулт хийгээд казах хэлний хичээлийг оруулж өгсөн. Энийг бид нар хос хэлний хөтөлбөр ингээд төлөвлөгөө боловсруулаад хэрэгжүүлж байгаа юм үзэж байгаа маа. Сурагч төлөвлөгөө авахгүй ч сурагч авахгүй байхгүй гар дэрн. Тэгээ одоо яаж юм хэрэг 1-р ангид эхлэлдээ боловсруулах эзэнчлсэн тэр 7 настангуудад өнөөдөр үндэсний хөтөлбөр 2-р ангид сурах чиг баримтаар хичээ зааж авахгүй биднес. Энэ хил дээр биднес хүүхдүүдийг биднес сурах гэж биш. Энэ хилийг судлуулах гэж, энэ хил нь Монгол хэлний шинжлэх ухааны талаас нь судлуулах гэж биднес өнөөдөр хичээ заагаад хариу жил алдсан. Сүүлийн Монгол хэлээр сурах гэсэн рад Монгол хэл чадахгүй, казах хэл чадахгүй болчихсон юм гэж бодлоо юм. Завханд хөвсгөлд архангайд байдаг сургалтын хөтөлбөрийг энд дагаж мөрддөг. Гэхдээ дээр дүрцсэн аймагуудаас нөхцөл байдал өөр учраас тусдаа хөтөлбөр шаардагдаж байна. Хизээ тед хөтөлбөртэй болох вэ? Энд одоо өөр хэлээр ярьдаг хүүхдүүд байгаа учраас тэднэрт зориулаад аль нэгэн сургалтын хөтөлбөрийн агуулгын стандартыг доошлуулах ёстой. Тэгэхээр энэ өөрө шудраг уу? Тэр хүүхэд яг адилхан ерөнхий боловсролыг эзэмшиж цаашаа дээд сургуульд суралцаж тэгээд үн цэнтэй мэрэгчлэлтэн болмоор биш. Гадаадд хүүхдүүдэд монгол хэл заахтаа өөрөөр заах ёстой гэж бодоод гэдгийг мэдээд байгаа мөртлөө яагаад тэгвэл энэ хүүхдүүдэд тэгж бодохгүй байгаа юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр энэний хариултыг бид нар олж байна. Энийг дагаад хэрэглэгдэхүүнүүд бол маш цогц, маш одоо баялаг байх ёстой. Хүртээмжтэй байх ёстой. Яг энэ хөтөлбөрийнхаа дагуу л гичээл сургалтын үйл ажиллагаа явуучвал ямар ч асуудалгүй юм байна. А тэгэхээр нөгөө нэг багш нарын асуудал гэж ярьж байгаа нь яг зүгээр магадгүй багш нарын асуудал багш нар өөрснөө одоо яг энэ орон нутгата багшийн сургууль төгсөөд багш болоод төгсөж байгаа хүмүүс монгол хэлээр мөн одоо ярьдаг гэдэг юм уу ийм болчоод тэгээ казах хэл дээр бүх үйл ажиллагаагаа сургалтынхаа ажлыг явуулаад байгаа болохоор хүндрэл гараад байгаа мөн гэж нэг талаасаа тэгж жаахан цайруулж яриад байгаа боловч нөгөө талаасаа яалтчгүйл үнэхээр тэр хүн багшаар ажиллаж байгаа бол тэр хөтөлбөрийн дагуу тэр хичээлийг заах ёстой байхгүй юу? Тэр уран зохиолын хичээлийг монгол хэлээр орох ёстой бол тэгээ орох ёстой. Монгол хэлний хичээлийг заах ёстой бол заах ёстой. Тэгэхээр тэгж бас нэг орхигдуулаад тэрнээс нь болж хүүхдүүд одоо монгол хэлээр яг төрийнхөө хэлээр ярьж бичиж чадахгүй болж хохирч болохгүй. Тэгэхээр энэ дээрээ бол яг одоо манай энэ асуудал хариуцсан дарга нар бүгд байж энэ аймгийн удирдлагууд бол онцгой анхаарч байгаа юм байна. Тэгэхээр энийг бүр хөтөлбөр болгоод яаж одоо үр дүнд хүргэх үү гэдгийг бодох хэрэгтэй. Одоо зүгээр нэг ингээд харин тийм манад нэг ийм асуудал байгаад байгаамаа гэд ингээд яваад л байвал ингээд л хүүхдүүд хохирол хүүхдүүд монгол хэлгүй болж төгсөөл тэрнээсээ болоод ихтэй сургуульд орж чадахгүй тэрнээсээ болоод төрийн ажил албанд орж чадахгүй ийм л нэг бүхэл бүтэн үе өндөж босч ирж штэ одоо
Монгол хэлийг эхлээд сурах харин дараа нь уг хэл дээрээ судлах чадвартай болох шатаралтай цэгцтэй сургалтын хөтөлбөр шаардагддаг байна. 5-р ангийн монгол хэлний улсын шалгалтаар монгол хэлээ сурч байгаа казак хүүхэд монгол хэлээрээ бүх хичээлээ судалдаг монгол хүүхдэд өрсөлдөх нь өрөөсгөл байгааг багш нар хэлж өгсөн юм. Тиймээс тусдаа хөтөлбөрийн дагуу ном сурах бичиг хос хэлтэй багшийн асуудлыг шийдэх шаардлага байна. Багш нарын монгол хэлний мэдлийг ч сайжруулах, ялангуяа бага ангид нь бага ангийн багш биш мэрэгжлийн монгол хэлний багш ажиллах нь зөвөө гэж аймгийн боловсролын салбарынхан үзэж байгаа юм а. Тэд хос хэлний сургалтын хөтөлбөрийг боловсруулахад хамтарч ажиллаж, за энэ асуудлуудаас боловсролын хүрээлэнд хөргүүлж ажиллаж байна. Ус аймгийн хэмжээнд 30 гаруй цэцэрлэг, 30 гаруй ерөнхий боловсролын сургууль үйл ажиллагаа явуулж байна. За аймгийн хэмжээнд салбарт хөрөнгө оруулалт хангалттай сайн хийгдэж байна. Боловсрол соёл спортын салбарт хуваарлагдсан төсвийн бараг тэн хагасн цэцэрлэг сургуулийн бүтээн байгуулалтын ажилд зарцуулагдсан байна. Товчхондоо аймгийн хэмжээний сургууль цэцэрлэг, театр, музей нийтдээ 100 гаруй барилгаас гар хүрэх шаардлагатай бүхэнд нь засах сэлбэх ажлыг хийж байгаа гэдгийг хэлж өгсөн юм а. 16 оноос хойш сургуулийн хүүхдийг өчин чадлаг бол 1400 хүүхдээр нэмэгдэж байгаа. За дотоод байрны нэг шинэ барилга одоо баригдаж байгаа. За үндсэндээ Дамс цумын дотоод байрны барилга онд амжилт байж байна. Улаангуймын политехник коллежийн 300 ортой дотоод байрны барилга бас онд амжиж байгаа. За 4-5 сургууль спорт зал Увс аймагт одоо баригдаж байна. За 4 суманд спорт зал, за Улаангуйн суманд Усын спорт фитнесийн төвийг 4.5 дэрэн дүрэн үртэгтэй баригдээд одоо ашиглалтанд 2020 онд орно. За соёлын төвийн хувьд бол 3 соёлын төв баригдээд 1 соёлын төв нь ашиглалтанд орчлоо. Орон нутгийнхан багшийн ачааллыг багасгаж сургалтын хөтөлбөрийг чамбайруулсанд мөн бүх төрлийн сурах бичгүүдэд бүрэн хангасан талархалтай байгаагаа сайдтай уулзах үеэрээ илэрхийлж байлаа. Салбарын сайдын барьж буй бодлого шинжиллэлээр эхний үр дүнгууд гарч эхэлснийг ч дурдж байсан юм а. Тухайлах юм бол сургалтын хөтөлбөрийг сайжруулах ажлыг анх хийж бага ангийн агуулгыг 35.5%, дунд дахлах ангийн агуулгыг 8-9% бууруулсан байна. Сүүлдээ яг үздэг гол гол хичээлүүдийн цаг нь хөрөлцгөө байсан. Цаг нь хөрөлцөхгүй болохоор агуулга нь цагтаа багтахгүй болохоор яадгүй гэрийн даалгаврт өгдөг нөгөө хичээлээ. Багтахгүй сэдвүүдээ гэрийн даалгаврт өгчдөг. Тийм болохоор нөгөө хүүхдүүд маань дагаад гэрийн даалгаврт ингээд даруулчдаг. Өглөөнөөс одоо үдээс хойш хурдтай хичээлээ. Тэгээд хараад онтон унтлаад хичээл давтчихжээ шүү дээ хүүхдүүд. Ийм хэмжээнд болсон байна. Тэгээ үнэхээр ингэж хичээлдээд багш нар ингэж хичээл зүтгэл гаргаж ажиллаад хүүхд багчууд маань ингэж их хичээл сууж хичээлээ давтаад байгаа мөртлөөд үгүй ягаад сургалтын чанар нь сайжрахгүй байгаа юм гэдэг асуулт нөгөө талд. Тэгэхээр энэ сургалтын агуулга хөтөлбөрийн үр дүн уялдаа холбоо за үнэхээр яг амьдралд хэрэгтэй үнэхээр тэр хүүхд багчуудын мэдлэг тустай ийм хэр зэрэг байна вэ гэдэг дээр бол эргэж харахаас өөр аргагүй болсон гэдгийг бол энэ харуулж байгаа. Ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсрол цэцэрлэгийн одоо 13 оноос хойш хэрэгжүүлж байсан цөм хөтөлбөрийн сайжруулалт хийсэн. Яагаад энэ цөм хөтөлбөрийг барьж авч сайжруулалт хийх шаардлага гарсан бэ гэж? 13 оноос хойш хэрэгжиж эхэлсэн хөтөлбөр маань 18 онд 5 жилийнх нь гүйцэтгэлийг нь олон улсын одоо шинжээчдийн баг дотоод гадаадын судлаач нар хэрэгжилтийг нь дүгнж үзсэн байна лээ. Хангалттай биш гэж дүн гарсан хөтөлбөрийн хэрэгжил. Яагаад гэвэл энэ 12-р анги төгсөж ихтэй сургуульд орж байгаа хүүхдүүдээс өсүүлээд энийг дээд боловсролын байгууллагаас ч гэсэн догомдол санал ирж байна. Энэ ерөнхий боловсролын сургууль төгсөж ирж байгаа хүүхдүүд ч одоо ямар хөтөлбөрөөр хичээлдэж байгаа юм бэ? Шаардлага хангахгүй төгсөөд байна. За нөгөө талаараа багш нарын маань ажлын ачаалал дийлдэхээ байсан. Хоёр нарны хооронд ажиллаж, хоёр нарны хооронд маш их хичээл зүтгэл гаргаж ажиллаад байхад хөтөлбөр нь цагтаа багтдаггүй. За маш их бичиг цаасны ажилтай болсон. За энэ багш нарын ажлын ачаалал бол бааж давшгүй болсон. Ийм нөхцөл байсан уу?
Дээр нь энийгээ дагаад нөгөө сурагч хүүхэд багчуудын маань ачаад маш их болсон. 1200 гаруй суралцсан зорилтыг 700 хэд бутал нь буулгалаа сая хөтөлбөрийн сайжруулалтаар. Хамгийн гардан хэрэгжүүлж байгаа зүйл бол сургуулийн одоо сайжруулсан сургуулийн хөтөлбөр байгаа. За энэ бол бас нэлээд бодлоод ирсэн шүү гэж одоо бидний үг хэлмээр байна. Багшийн ачаал, хүүхдийн ачаал багассан яг өмнө нь ерөнхий одоо байсан заалтуудыг ямар нөхцөл гүйцэтгэлтэйгээр ямар шалгууртайгаар одоо хийж үзэх ёстой юм бэ гэдэг нь тодорхой байж багшаас бас одоо чигүүч ажлын ачаал нь болсон. Энэ бол маш сайн хөтөлбөр болсон. Энийг бас хийж чадсан одоо таны болсон амжилттай гэж хэлж байна. За бүгнээс гадна бас зөвхөн одоо сургуульчдыг бэлтгэх биш орон нутгийн бүх багшаастай одоо хүч мэдээлэл хүргэж энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх боломжийг хангасныг одоо бас том ачаал өгч байна. За өмнө нь бол багшаастай хүргэж өгдөг байсан бол сургуулийн удирдлагуудыг тэгээд нэг дундаа сургуулийн одоо менежерүүдийг бүтчлээ. Зохион байгуулалт сайд өөрийн биеэр одоо энэ зүйл туудлалтанд хүрсэн гэж сургуулийнхаа одоо сайд өрсөн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд амжилт хүсэж ажилласан байна. Бид бүхэнд бас урам хайрласан их одоо бас томоохон ажил боллоо гэж одоо багшны үед менежерүүний үед бас сандаа хэлж байна. Салбарт хийгдэж байгаа сайжруулалтууд дараа жил үргэлжилнэ. За 2020 оноос сурагчдад үдийн цаг илүү шим тэжээлтэй олгохоор төсвийг нэмж баталсан дотор байрны хүүхдийн хоолны зардалч нэмэгдсэн. Үдийн цаг хөтөлбөрийн шинэ бүтээлчүүний тухайн байгууллагын голтугаа төсөлд явуулна гэдэг нэг юм өгүүлбэр байж байгаа. Энэ яг нэг талдаа шийдэж тухайн шинэ бүтээлчүүний байгууллагууд дээрээ үйлдвэрлээд тэнд ажиллаж байгаа ажилчдыг ерөнхийдөө сургуулийн доктор байрны ажилчин мэтээр ингэж ажилуулаад уран тооны болгоод тэгээд тендерээр гурван бүтээгдэхүүнийг ингэж авдаг байв гэсэн би нэг маш тодорхой болгомоор байна гэдгийг цаанд байна. За тэр одоо ингэж үдийн цай, үдийн хоол бод он гараад бас үдийн цайны өртгөөд 50% нэмэгдэх юм байна. За бас үдийн хоол болох тал дээр бас тодорхой хэмжээний шийдвэр гаргаж ингэж хөдөө орон нутгууд авч болсны бодлож өгмөр байна. За хүүхдийн аюулгүй байдлыг хангаж гурвалсан гэрээг байгуулж ажиллаж байгаа нь одоо цагт хэрэгжүүлж хэлсэн хамгийн чухал шийдвэр гэдгийг багш нар батлаж байла. Хүүхэд хүчирхийлэлд өртөх, хараа хяналтаас соцорч элдв зүйл дондох нь нэмэгцээр байгаа учраас багш нь эцэг эхийг буруутгах, эсвэл эцэг эх багш нарыг сургуулийг буруутгах биш, харин эсэргээрээ хамтарч ажиллах, эрсдлээ сэргийлэх боломж энд үүслэ гэдгийг тэд хэлж байсан юм а. Ийнхүү боловсрал соёлын шинжлэх ухаан спортын сайд 21 аймагт ажиллаж дууслаа. Хамгийн сүүлд Баруун аймагуд, Баян-Өлгий, Увсай аймагт ажиллалаа.